Эрхэм хүндэт үзэгчид ээ, хүндэт наадамчид аа, Алшаа Баатарзуудын цуглааны 2026 шалбар бөхийн 1024 алтан бүсийн тэмцээний нэгэн даваа эхлэхэд бэлэн боллоо. За, энэ удаагийн 1024 одоо шалбар бөхийн барилдаанд бол хар бүр Монголын олон улсын эл газраас одоо ирсэн алдар суутай олон хүчтнүүд шалбар бөхийн барилдааны нэгэн даваанд зодоглож байна. За, 2016 онд олон улсын алтан бүсийн шалбар бөхийн тэмцээнд түрүүлж байсан Монгол улсын Булган аймгийн Бүр Хангай сумын харьяат Булган Хангай дэвжээ жигүүр гараа өнгөрөвгийн бүх Монгол улсын хүчит заан Мөнхсайханы Өсөхбаяр зэрэг бөхцүүд одоо зодоглож байна. За, алтан шалбар бөхийн тэмцээн бол 2003 онд бол одоо анх удаа энэ удааны барилдааны бус одоо голлон хянагчийн дарга зохион байгуулагч шалбар бөхийн улсын дэсийн бодсон бусын одоо өвлөн уламжлагч шалбар бөхийн алтан бүсийн эзэн Алтан уул бол одоо 2003 онд түрүүлж байсан. 2004 онд баруун үзэмчин гошгоны жүдо бөхийн улсын аварга Хосбаяр, 2012 онд Хөлбөмбөр хотын өвөн үндэсний өөртөө цуцсан хошууны хурц бадрангүй хүчит арслан насан жаргалын Идэр гурав дахь одоо алтан бүсийн тэмцээнд түрүүлж байсан. За, дөрөв дэх алтан бүсэнд бол одоо энэ зодоглож байгаа 16 онд Өсөхбаяр зан түрүүлж байсан. За, тав дахь алтан бүсийн эзнээр Завхан аймгийн Их Уул сумын гарьяат Жем Интернэшнл Даян дэвжээний бүх Монгол улсын гарьд Батнасангийн гончиг дамнар одоо тус тус шалбар бөхээр түрүүлж байсан. Ийм одоо сайхан амжилтууд бол одоо өнгөрсөн он жилүүдэд болсон. За, өнөөдрийн 1024 одоо шалбар бөхийн барилдаан бол их онцлогтой Гиннесэд бүртгүүлж байна. Хос мянган бөх Монгол зодог түүхийн одоо 1024 шалбар бөхөөр 1024 алтан бүсийн эзэн, за мөн одоо шалбар бөхийн одоо тэрвэн бөх бол бүргэд цоллогддог. Цолны одоо малгай, за мөн одоо сайхан алшаа нутаг бол аргагүй одоо бас тэмээт нутаг таван хошуу малынхаа хөдөлмөрчин ард түмний одоо өвөөлж одоо мал аж ахуйдаа маш үйлдвэр амьдралдаа харуулж байсан тэмээгээрээ их голдог. Тэгээд одоо мөнгөн бэлтий тэмээ адан тэмээгийн бол одоо монголчууд бас эртэв яртай бөхцүүдэн эрт түүхэн үеэсээ бай шаналдаг. За, дээр нь одоо мөнгөн шаналтай ийм шаналлын хур болсон одоо ийм байн шанал өндөртэй ийм одоо сайхан барилдаан болж байна. За, ороо.